Финалийн шатны оролцогч жүжигчин Барславаг. Хогос хаана. Йоо, ямар балиар оогоор амаа огооч яаж яваад байгаа юм? Ямар балиар оогоор амаа огооч. Харин Яг аван дээр ингээд ч айгүй муухай. За юу юм хөөш. Чи одоо наадахаа өгөө. Хүүхэд нь асуугаад байна. Энэ одоо шоронгийн хянагчийн хүүхдийн хувцсыг аваад өмссөн гэж чи одоо. Харин хайшин юм наадах маадахыг өг. Намайг одоо энэ 2 сая тэглээс хүүхдийн явдлаа хэн явж байгаа. Өө нөгөө ялтан барсаа авсаа гэсэн үг яаж юм бэ аваад ирээ л гэж байна. Йоо бас дарамттай. Яаж ч битгий энэ юм авчаад хэдүүлээ эркээдүүлгийн нэмэрч тийм биз дээ. Тэ. Тэ? Тэ. За юу юм энэ ам? Юмгүй төгшөө. За 15 минутын нарлагыг ашигтай өнгөрөөе дээ амаа. Тэгээ даама. Хөөш чи чинь хэзээ дэглэм бураад орж ирлээ? 3 сар л болж байна даа. 3 сараа. Чи чинь түрүүчийн 7 7 хоногт дамжин дээр надтай таараагүй юу? 3 сарын өмнө үү? Тий, өшөө түрүүчийн 7 хоногт. Түрүүчийн 7 хоног таарсан л даа. Түрүүчийн 7 хоног чинь бас гарчаад дахиад орсон байхгүй. Бас уу? Тий. Чи ер нь ямар хэрэг орсон юм бэ? Геноцид. А? Терроризм. Терроризм оо. Пөөх. Терроризм гэхээр ямар хэрэг байх вэ? Яг тэгээд бөөнд нь л олноор нь тэ цуглуулж агаад л нэг дор дүн дэлбэлчихэж байгаа юм уу? Аймар юм би чи одоо. Чамайг ч айгүй гайгүй гэж яриас худлаа юм байна те. Терроризм аа бүр тийм одоо юм уу? Үгүй чамайг ч зүгээр хилс хэрэгэл гэсэн. Харин гэхдээ яг тэр бас хилс байсан шүү бас. За битгий худлаа ингэж чи. Угаасаа та нар орж ирсэн бүгдээр л хилс байдаг шүү дээ. Хэзээ та нар жинхэнэ юм хүлээж ирсэн юм. Чи тэгээд миний яг ямар хэрэгээр орсныг мэдэж байгаа юм уу? За зүйл анги чинь тэн дээр ханан дээр бичээтэй л байлээ шүү дээ. Тэр чи мэдлгүй яа. Юу гэж бичсэн бэ? Босооч, босооч, босооч. Босооч гэж бодож. Нарлаган дотор хамаагүй суулгаа базуулна шүү дээ. Чи мэдэж байгаа шүү дээ. Жог хоёулаа цэвэрхэн гэж бошоош. За. Одоо хоёулаа ярьснараа хянагч ирэхээс өмнө оргоно төлөвлөгөөгөө гаргасан биз дээ. Вали? Гаргасан. Харъя да. Гаргалгүй байт нараа бүх. Бүх төлөвлөгөө. Бүх төлөвлөгөөт зурагтайгаа. За чи тайлбарлалт энэ яах вүлээ? Старт гэдгээс эхлэх юм уу? Тий, стартаас эхэлнэ. За ийшээгээ явсан. Хоёулаа хоол идэж байгаад. За. Эхний нүүдэл бол хоёулаа хоолныхоо газар орно. За. Тэгээ хоолоо аваад би өвдөд байна гэж хэлээд өрөөндөө орно. За. Өрөөндөө ороод би өвдөд байна гээд хоёулаа өвдөн. За. Өвдөнгүүт түргэний машин ирнэ. За. Түргэний машин ирээд хаалтан дээр ирнэ. За. Тэнгүүт хоёулаа энэ чамайг фитнес дасгал хийж байгаа чамайг очиж авна би. Хөө байж дээ. Энэ чи энэ энэ чи. Удлаа энэ зүгээр нөгөө энэ хянагчийн хүүхдийн тоглоом байсан та битгий уурлаарай гэж тоглоом биш үү одоо. Чи одоо нэг аймар төлөвлөгөө гаргасан маргасан гэсэн чинь балай юм гаргах юм а чи одоо. Үгүй яг үнэнээ хэлэхэд миний IQ 17 л доо тэгээд. Ий шал тийм энийг бас тэр хүүхэд нь асуугаад байсан байхгүй. Төлөвлөгөөгөө яасан бэ одоо хянагч ирэхээс өмнө гэс юм юм тохирохгүй болохгүй шүү дээ тийм биз дээ. Гэс төлөвлөгөө гарга өнөөдрийн дотор оргоно гэсэн юм шүү дээ. Өнөө орой ихэд л оргоно шүү заяа. Би цаатлын бүх юм зохицуулсан байгаа. Өш. Ой Чукат орж чукат орж. Чукат орж. Катман уу? Аймар штэ цаа чинь. Тэр тий аймар шүү бас за. If you had one shot, one opportunity to seize everything you ever wanted. За юу байцгаана охидууд? Оо 50 дөө эгчээ. Босооч. Сайн өгч. Чүкэгч. Яасан? Яг ч үү. Жоохон эмэгтэйлэг бай л даа. За. Тийм ээ. Зүгээр атман болж үзэх гээд эрэгтэй болж үзэх юм аа. Харин тийм ээ. Гү чи өөр сайн сайхан юу байна? Дэлж байгаад ах юм. Би ёстой далжганаагүй шүү гэж. Уучлаарай. Тэр асрамжийн газар руу явуулна гэсэн 10 жилийн давуу ойж дууссан уу өө? Маргааш ихэд дуусгачих уу? Маргааш ихэд дуусгачих. Чи 150 ширхэг оёж дуусгах уу? 130-ыг нь ойцсон байгаа шүү дээ. 20-ыг хэзээ оёх юм? Хурдан Өнөө шөнө, өнөө шөнө за. За өнөө шөнө. Өнөө шөнө мөжигтэй хамтдаа Юу ойч. мөөжгүй ч одоо. Мөх цэцэг гэж. Мөг цэцэг ард явуулчлаарай. Барсаагч дээрээс. Хөөш. Тэр ээлд мэлбээ сурсан юм уу чи? Сурцсан. Сайн сурна шүү. За. За. Энэ манай эмэгтэйчүүдийн хориход одоо тэгээ дандаа ингэ юм оюулгүй өөр юм хийлэгддэг юм уу? Өөр юу оёх гэсэн? За, уучлаарай. Өөр юу хийх гэсэн? За, уучлаарай. За, уучлаарай. Барс цэг. Би Өнөө орой гэхэд ойж дуусгах шүү. Мэдлээ. Байж байгаа юм бүр нэг. Зүгээр эмэгтэйчүүдийн хорих байсан байх шүү дээ. Мэдээд байгаа шүү дээ. Харин тийм ээ. Яг мэдх юм бэ чи одоо. Араасаа хүүрээ. Тэр төлөвлөгөө мөлөвлөгөө чи хэрвээ гаргаж чадаагүй бол ганцхан элбэрэл гарна шүү дээ. Мэдж байгаа шүү дээ. Мэдэж штэ. Угаасаа л тэгэл би ч орохоос өмнө элбийн сургуульд сурч ирсэн. Тий, одоо ерөөсөө л тий бүгд надад бол гайгүй л том Яс хянагч. Хөөгөөд юу вэ? 50 дөө аха. Дали чука ирсэн өнөөгөр. Ирсэн, дөнгөж сая ирлээ. Битгий энэ Чукагийн зоргоор эмэгтэй болцгоогоод байлаа. За, уучлаарай. Чука ч орж ирээд эмэгтэй болго. Заавал тэгээ. Чукаг ирсэн зоргоор битгий эмэгтэй болцгоогоод байлаа. Хөөй, хөөй, хөөй. Мэдлээ. Жоохон эрэгтэйлэг бай мэдэв үү? За. Мэдлээ. Элбээ сайн бэлдэж. Бэлдсэн үү? Бэлдсэн. Би бол элбээ бэлдсэн шүү дээ. Чи бэлдсэн үү? Бэлдсэн. За. Ороход бэлэн. Бэлэн. Бэлэн биз дээ тий? Бэлэн. Бэлэн үү? Хоёул энтий яар тохироод оргоо. Аа, тийм штэ. Мөнгө бэлэн үү? Мөнгө бэлэн, бүх юм бэлэн. Мөнгө өгч. Наадах чинь байгаа. Чамд байгаа юм уу? Өрөөндөө орхичих. За, тэгвэл тэгж байгаад өгөөрэй зэ. За. Одоо 21 цаг гэхэд үүдний хаалган дээр уулзсан штэ. За. Ойлгож байгаа биз? Ойлгож байна. За, бүгд бэлэн шүү зэ. Элбээ битгий бод зөө. Өөр юм бод за. За. За, хөөе. Нээрээ танаад эргэлт ирсэн байна. Танаа юу юм бэ энэ ирж байгаа? Манай эхнэр байгаамаа. Эхнэр ээ? Тий. Эхнэр ч гэж дээ. Өөрөө л эхнэр гэж боддог. За. Тий. Дуудсан газар энэ дураараа оруулдаг сайхан гар үгүй юу? За, тэгээд сайн бэлдцгээ шүү мэдүү. Элбээ. За, нааш ороорой. Нааш. Эхнэр чи ирж байгаа юм уу? Тий. Мөн юм уу? Мөн баха. Хашаатаа шүү хоёлаа. Аа, манай яг та хоёр бүгд уулз, би хойно сууж. Сайн уу хараа? Яасан бэ? Чаавас та. Наад царай зүсээ хараач. Харин тийм ээ. Яасан их үс чи ургаа вэ? Харин тийм, энэ угаасаа нэг ус ургуулт юм билээ. Үс ургуултыг тос үнэгүй тарааж илээ. Ядарч гин үү? Ядрахгүй байна уу? Ядрахгүй байна. Хоол унд идэж байгаа юм уу? Идэж байгаа өдрийн 3. Яасан их турчихсан юм бэ? Харин тийм байна уу? За, уйлаад яах вэ те? Уйлаад яах вэ? Хоёр хүүхэд чинь тэнд хэцүү байна. Харин аавынхаа нэг хэл уйлаад байх юм. Өнөө шөнө очино заяа. Өнөө шөнө очино. Харин нөгөө сейфний код чи юу вэ? Сейфний код уу? Яах гэж байгаа? Үгүй яах вэ? Хоёр хүүхэд чинь өлсөөд өдөр шөнөгүй өөр чинь нэхэгдээд байна штэ. Хүн болгон ирээд хэцүү байна штэ. 54 55. За хайр. За, би ч гэсэн хайртай шүү. Миний арь бие сайн бодоорой за. За, ойлголоо. Оо ирээдийн нөгөө элбээ сурсан юм уу? Чи яагаад элбээ асуугаад байгаа юм бэ? Харин тэр чинь л гол нь чамайг аварна штэ. За. За. Бие сайн бодоорой. Яг бүх хүн элбээ асуугаад байгаа юм бэ? Ямар элбэ бэ бөөчгөө? Танай эхнэр юм уу? Тий. Дээр одоо өөр эмэгтэй эргэж ирээд байгаа юм уу? Эхнэр чинь гээд. Нөгөө нэг ардчиллаас хойш хоёр эхнэртэй болж болдог гэсэн шүү Аа, бүт юм уу? Тий. Чи ч уустаа. Одоо сайн юу? 9-д орох нь тодорхой болчлоо заяа. 9-д тодорхой болчлоо. Одоо шоронгоос гарлаа. Шоронгоос гарангуутаа цаашаа юугаар явах юм? Хоёлаа штэ нөгөө сая манай эхнэр би мөнгнүүдээ хаана байгааг нь хэлчихлээ одоо. Тэгээ мөнгөтэй болчихсон юм чинь машин аваад ирнэ штэ. Машин? Тий. Хоёлаа машиндаа суугаад Шоронгоос гараад машин цуух юм уу? Тийм, алга болно. Хаа байсан Америкт бид нар Алкатрасын шорон дотор байна. Эргэн тойрон битүү далайгаар хүрээлэгдсэн. Хязгааргүй ус байна. Ямар машин наашаа ирэх юм? Машин гэдэг нэртэй зав байхгүй даа. Аа, мотортой зав уу? Тэгээ заримдаа машин гэж нэр өгчихгүй юу би. Зөв. Шууд завинаасаа тэгэл хөдлөх нь биш. Завиндаа суугаад. За юу тэгвэл ерөнхийдөө төлөвлөгөө бий болчихож байгаа юм байна шүү. Хөш хэрвээ зав бүтэхгүй бол хоёулаа элбээрээ л гарна шүү дээ. Та нар яагаад байгаа юм бэ? Чиний элбэр найдаж байна. За. Хөш. Хөш. Хөш, дахиад нэг эргэлт ирээд штэ хөш. Хэн юм бэ энэ? Чамд. Над дээр үү? Тий. Манай ээж байгаа маа. Ээж? Тий. Ээжийг оруул. Сонин л ээж юм даа. За би хойно очиж. Би чи. Миний ээж, миний хөөрхөн дүү наашаар хэлээ. За. Ах нь чамайг ээж хэлсэн шүү. За ээж шиг л байгаарай. Тэгэхгүй бол шоронд чи аюултай штэ бас. Чи бодолтоо. Та зүгээр үү? Зүгээр л ах шиг байна. Солиорч үг байгаа. Үгүй солиороогүй. Ёстой солиороогүй. Харин би нэг түрүүнээс хойш элбэл бодоо тийм. Ямар элбэ үзүүлэх вэ л гэж бодлоо. Хүзэргэн. Элбэл таныг авах юм. Дүү нь явлаа ахаа. Аль юм дүү. Элб тэ. Одоо элбээрээ л явна, өөр ямар ч юм байхгүй шүү. Яг за элб за одоо чи Одоо элбэ. Одоо чи элбэ бол гэхдээ наад зүг шалгуулах гээд хэрэггүй шүү дээ, тийм биз дээ. Дамбат маань Дамбат маань орж ирлээ. Дамбат маань л элбийг мэдж байгаа шүү. Бүх юм дамбынх шүү, тийм биз дээ. Дамбат маань гэхдээ гайгүй ааштай тий. А Дамбат маань эвгүй шүү. Өө Дамбат ороод ирлээ. Оо. Сайн байцгаана уу? Сайн байна уу та? Эрхэм хогорцын шидтэнгүүд минь. Өнөөдөр та хоёр энэ Азкабаны шоронгоос гарах хамгийн чухал өдөржин ирээд байна. Ер нь ингээд та хоёр яаж яагаад юу буруу хийсэн болоод энэ Азкабаны шоронд орчдөг билээ? Үгүй энэ Барс Портер чинь юу яасан шүү дээ. Буруу элб үзүүлээд элбийн шоронд орсон шүү дээ Дамблдор. Чи чинь ээжигээ ямаа болгочоод буцаагаад хүн болгож чадахгүй байсаар байгаад энд орж ирээ дээ. А? Тэгэхээр өнөөдөр би та хоёрт маш чухал өдрийг бэлэглэх гэж байна. За. Үнэхээр элбээ хийж чадсан өнөөдрийн энэ Азкабаны шоронгоос гарах ёстой. Ингээд юуны түрүүнд шидэт саваанаас сонгооч. Оо за. Уучлаарай наа чи миний. За энэ хоёроос. За тэгвэл энийг. Оо наа чи мөөжгүй. За шидэт. За. Ингээд өөрсдийнхөө ид шидийн шившлэгийг яг одоо үйлдэнэ. Би ихтэй хийх үү? За. Аскадарада сапарадос. Хоо! Вау! Яаж чадав? Би шоронгоос гарах хэмжээний элбэ хийж байгаа шүү дээ. Ёстой! Би гарлаа! Гарлаа! Би элбээрээ гарсан шүү. Өнөөдөр тэгэж мууч Азкабаны шоронгоос гарлаа. Одоо Барсаа чиний ээлж. Яг одоо өөрийнхөө тэр гайхалтай элбийг үзүүлээд энэ шоронгоос бүр мөсөн чөлөөлөгдөх нь. Хамтдаа сонирхоцгооё. За. Expelliarmus! Их багш авшаагүй. Үгүй юу хийч вэ өөрөө? Юу юм? Нүдэнд харагдаж чихэнд баригдахаар нэг юм хийгээд таж. Снэйп багшийн зааж өгсөн шившлэлтэй сая Sirius Black. Дахиад нэг үзэх юм уу? За тэгээ. За дахиад нэг үзье. Expecto Patronum! Уучлаарай. Би олон жил чамд юм заалаа. Тэглээ. Шид сургалаа. Үнэхээр чи бол сурахгүй байна Барсаа. Насаараа энэ шорондоо хад баярлаа. Ганцхан боломж. Бурхны авралаар чи ирлээ нэвтрүүлгийн финалийн шат 6 дугаар сарын 28-ны нэн гарагийн 20 цагаас боловсрол телевизээр.